За 2 сар гаруй хугацаанд хөл хорионд байж орлого болсон иргэдийн амьдрал том хүнд байна. Тэгвэл нийслэлийн засаг даргын хамгийн газраас санаачилсан дэм дэмэнд 2 аянд Апу компани нэгдэж хөл хорионы үед орлого тасарч хоол хүнсний хомсдолд орсон 1000 өрхөт хандив өгч байна. Өнөөдрийн байдлаар нийслэлд 53800 айл өрх хүнсний хомсдолд орсон гэсэн судалгаа байна. Үүний 4700 орчим өрх нь сөнгөн хайрханд өрх тарьялагдж байна. За тиймээс нийгмийн хариуцлагынхаа хүрээнд Апу хувьцаат компани сөнгөн хайрхан Чингэлдээ дүүргийн 1000 өрхөд хүнсний багцаар тусламж үзүүлж байна. Хөлөөрөө сонгоцсонтой холбогдуулаад бас иргэдийн амжиргаа бас тэмч бас таатай биш байна. Гэхдээ бас өдрөөр одоо бас ажил хийдэг иргэдийн маань одоо амжиргаа бас өндөрчгсөнтэй холбогдуулаад дахин одоо шинжилсэн судалгаа гаргаж ирсэн. За шинжилсэн судалгаагаар бол нэг 4700 орчим иргэдэд бас хүнсний тусламж нэг шаардлагатай байна гэсэн одоо тооцоо мэдээлэл бид түүний гар дээр байна. Тэгээд энэ нийслэлийн засгийн даргын хамгийн газраас зохион байгуулж байгаа. Дэм дэмэндээ энд одоо бас манай Апу компани маань нэгдэж одоо бас Сонгон хайрхан өргөн маань иргэдэд одоо бас 500 өрх түнсний багцыг өнөөдөр шуурхай штабд хүргэж ирлээ. Тэгээ та бүхэнд одоо бас баярлалаа. Бизнесийн үйл ажиллагаа тасалдахгүй байх, ажлын байраар тасралтгүй хангах нь ямар чухал болохыг ойлгосон. Энэ цаг мөчид бас нийслэлийн зүгээс ялангуяа орлого нь өдрийн орлого нь тасалдсан. Орлого нь одоо цар тахлын одоо энэ коронавирус цар тахлын улмаас тасалдсан. Өрхүүдийг бас энэ зорилт бүлгээ болгон хүнсний тусламжийн багц бүрдүүлж, тусламж үзүүлж байгаа энэ явдал нь бол Апу хувьцаат компани удирдлагын төдийг одоо хамгийн чухал нь Апу хувьцаат компани 2000 гаруй ажилчид 9000 гаруй харилцагчдын бас хүч хөдөлмөр шингэсэн ковид ийм бас тасралтгүй үйл ажиллагаагаа хангасан энэ хүч хөдөлмөр шингэсэн ийм төв нэмэр юм а гэдгийг бас хэлхэн зүйтэй болов. Энэ удаад ямар ч Апу хувьцаат компани зүгээс 1000 өрхөд одоо хүнсний вакцины тусламжийн одоо тусламжид нэгдэн дэмжлэг үзүүлж байна. Хүнсний хомсдол үүссэн айл өрхөд өдрөөс өдөрт нэмэгдэж шуурхай штаб хороо хэсгийн ахлагчдад мэдээлж байгааг албаныхан онцлоо. Өнөөдрийн байдлаар энэ хүү аянд 20 гаруй үндэсний үйлдвэрлэгч оролцсон бөгөөд нийгмийн хариуцлагынхаа хүрээнд хүндрэлтэй байгаа өрхүүдэд дэмжлэг үзүүлэхийг Апу компани зүгээс уриаллаа.